Сайн уу найзуудаа, энэ өдрийн мэндийг хүргэе. Би шалгалтаа өгчөөд ингээ гэртээ харчин байж гин. За, та нарт нэг дуулга эрүүл мэндэд хэрэгтэй юм байна. За, хичээлдээ явахаас өмнө шүдээ угааж бас хичээлээсээ ирчээд шүдээ угааж өрөө унтахдаа хүртэл шүдээ угаах хэрэгтэй шүү. Хичээлээсээ ирчээд хувцсаа солилцоод гараа угаагаад чайгаа ууж байгаарай. Одоо зун болж байгаа болохоор цацраган сайн ууж, ааруул сайн идэх хэрэгтэй шүү. Бидний гаранд маш их бохирдол байдаг. Тийм чинь та нар заавал гараа угааж байгаарай. Орж ирчээд заавал гараа угаах хэрэгтэй шүү. За, харин бид нар хичээлээсээ ирчээд шүдээ угаах гэж ярьсан, гараа угаах гэж ярьсан. Хувцсаа заавал солилцоод заавал гараа угаах хэрэгтэй. Цайгаа ууцаад шүдээ угаах хэрэгтэй. Бас даалгавраа заавал хийнэ. Хэрвээ та нар усанд орчоод нүүр амаа тосолдог уу? Мэдээ тослох хэрэгтэй. Гол нэг газар очиод хоолоо идэхдээ заавал анхааралтай ажиглах хэрэгтэй. Навчны салаатанд бол авгалтай навчны салаатыг навчийг бол авгалтай үт эднэр иддэг учраас заавал навчны салаатаа анхааралтай харах хэрэгтэй шүү. За, найзуудаа, бид нар гараа угаах гэж ярьсан, шүдээ угаах гэж ярьсан, цацраган уух гэж ярьсан эрүүл мэндэд хэрэгтэй хоолуудыг одоо ярьцгаая. Эрүүл мэндэд хэрэгтэй хоол бол заавал юу вэ? Өрөм. Тэгээд бас шүү цагаан идэ. Заавал идэх ёстой. Одоо бид нар аюулын тухай ярих хэрэгтэй. Гал гарсан үед заавал галын хүн лүү залгах хэрэгтэй. Унтахдаа бүх гал тогооны хэрэгслүүдийг шалгаж байгаарай. Унтахдаа ус тулгаж болохгүй шүү. Давхар хүүхдээ ханиад төрсөн үед эм өгөх хэрэгтэй. А биш ээ. Эм өгөхгүй, мөнгөө өрөхгүй зүгээр эм өгөхгүй өөрийнхөө гараар хүүхдээ сэтгэл.